Австралийн мэдээний 7-р суугаас бэлтгэсэн зөвлөмжийг та бүхэнд хүргэж байна. Коронавирусын халдвар тархах эрсдлийг бууруулахын тулд австраличууд нийтээрээ цэвэрлэгээ хийцгээж байна. Мэргэжлийн цэвэрлэгээ үйлчилгээний байгууллагууд халдваргүй тэгэл хийлгэх захиалгадаа дарагдаад байгааг тэд онцолж байна. Монако хэрхэн энэ вирусыг устгах вэ? Коронавирусын хувьд бидний мэдэх ёстой хэдэн чухал зүйл байна. Юун түрүүнд COVID-19-с сэргийлэхийн тулд авч буй үйлчилгээ болон хэрэглэж байгаа бүтээгдэхүүндээ анхаарлаа хандуулах хэрэгтэй. Тэргүүн игнэний хамгаалалт бол цэвэрлэгээ юм. Иргэд аюулгүй байдлаа хангахын тулд орон байраа халдвар гүйжүүлэх хэрэгцээ их нэмэгдэж байна. Гэхдээ үнэхээр хүссэн үр дүнд чинь хүрч байгаа эсхийг мэдэх нь хамгийн чухал болоод байна. Коронавирусыг устгахад хялбар, тиймээс тогтворгүй вирус гэж нэрлэдэг. Профессор Мэри Луиза Маклаус бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллагад COVID-19 чиглэлээр ажиллаж буй зөвлөх юм. Коронавирус нь халдвартай хүнийг ханиалгах үед тусал хэлбэрээр шууд бусаар тархаж болно. Уг вирус гадаргуу дээр хэдэн цагаар хэрв орчин нь таатай бол хэдэн өдрөөрч амьдрах боломжтой гэдгийг тэрээр хэллээ. Ханиалгах үед цацагдах туслууд хэмжээний хувьд харьцангуй том учраас жингээ даган шууд доош ундаг. Тэд агаарт удаан тогтдоггүй. Гар байнга хурж байдаг газруудаас цэвэрлэгээ эхэлнэ. Хаалганы бариул, ариун цэврийн өрөөнөр суултуурын тааг, усны татвар зэрэг цэвэрлэнэ. Усаа татхаасаа өмнө заавал тагийг нь хааж байгаад усаа татаарай. Альваа гадаргуу бохирвол халдваргүйжүүлэгч бодис үргээ бүрэн гүйцэтгэхгүй гэдгийг санаж яваарай. Тиймээс гадаргууг эхлээд самтаа усаар сайдар цэвэрлэнэ. Хүмүүсийн ихэвчлэн хэрэглэдэг ахуйн цэвэрлэгээний бүтээгдэхүүнүүд ихэвчлэн органик бохирдол, шороо тоосыг арилгах хэмжээнд үйлчилдэг. Харин илүү гүн цэвэрлэгэнд 70% спиртэн суурьтай эсвэл бүх төрлийн цайруулагч бодисуудыг ашиглана. Тиймээс та натрийн гипохлорид, изопропанол, этилийн спирт дагуулсан бүтээгдэхүүнийг сонгоорой. Одоогоор ямар бүтээгдэхүүн COVID-19-ийг бүрэн устгах туршилт хараахан хийгдэггүй байна. Учир нь энэ вирус шинээр гарч ирээд тархаж байгаа. Хэрвээ тухайн бүтээгдэхүүн бактери эсвэл вирусын эсрэг үйлчилгээтэй бол COVID-19-ийг мөн л устгах гэж үзэж байгаа. Ажлын байрны цэвэрлэгээ рүү оръё. Ажил эхлэхээс өмнө ширээ суурин утас гар утсаач ялгаагүй халдваргүйжүүлэгч бодисоор арчина. Аль болох хүнтэй гар барихгүй байж хоол идэхийн өмнө болгон ямар нэгэн зүйлд хүрсний дараа гараа угааж, угаасныхаа дараа гар ариутгагч хэрэглэнэ. Нүдэнд үл үзэгдэгч вирус нянгуудыг бүрэн устгасан гэдэгтээ итгэлтэй болох хүртлээр цэвэрлэх хэрэгтэй. Сургуулиасаа ирээд эсвэл дэлгүүр орсны дараа хоол хүнсээ бэлтгэхийн өмнө гэх мэтчлээ. Гэсэн ч та илүү сайн хамгаалах арга хайсаар байгаа бол ням вирусын халдвараас урьдчилан сэргийлэх эрүүл мэндийн зориулалттай агаар цэвэршүүлэгчийг ашиглаж болно. Тэгэхээр самтаа усаар гадаргууг цэвэрлээд дараа нь халдваргүйжүүлэгч цацна. Цайруулах бодис маш сайн үйлчилгээтэй гэдгийг бид мэдэж авлаа. Аль бүрийн ариун цэврийн өрөөнд цайруулагч бодис байдаг. Түүнийг л ашиглахад болно. Мөн суултуураа цэвэрлэхдээ цаасаа алчуур хэрэглээрэй. Гардоорч нь бэлэн ашиглах зүйл байхгүй бол цэвэрлэгээний бүтээгдэхүүн худалдаж авах хэрэгтэй. Бүх хэмжээлгүйгээр шаардлагатай зөв бүтээгдэхүүнээ сонгож аваад гэр орон ажлын байраа цэвэрлэцгээе.